Сайхан байцгаана уу? Инх орчгой тарот мэрэгтэйгээ цуг байдаг та бүхэндээ маш их баярлалаа. Бас мөн сайхан сэтгэлийн комент бас бичдэг та бүхэндээ маш их баярлалаа. За, энэ удаагийн сэдв маань ирээдүгээс ирсэн сайхан дохио гэсэн сайхан уншлага би ерөөсөө урд нь хийж байгаагүй. Энэ бол надад маш сайхан санагдаж энэ уншлагыг хиймээр санагдаад хийж байгаа. За, нэгдүгээр бүлгийн сонголт маань Amethyst чулууг сонгосон байна. За, карт нь Whatever You Wish. Энэ сайхан картыг сонгосон байна. Нэгдүгээр карт. За, хоёрдугаар бүлэг ягаа оруулахдаа улар каварцыг сонгосон байна. За, Ecstasy You Are. За, гуравдугаар бүлэг утаат маань утаат болор байгалийнхаараа энэ сайхан чулууг сонгосон байна. За, The Door is Open. За, тэгээд эдгээр 3 картаасаа яг хамгийн түрүүнд сэтгэлд чинь эсвэл жоохон бясалгаж жагаад ингээд сонголтоо хийвэл их зүгээр байдаг. Энэ дээдлийнх нь бичгэн нэг сонин биш. Яг хамгийн нэгдүгээрт юу аль карт нь илүү их сонголт чамд татагдж байна. Нэг бол картаар сонгож болно, нэг бол чулуугаараа сонгож болно гэсэн үг. За, энэ уншлагаараа нэгдүгээр асуулт нь чиний амьдралд аль тал дээр өөрчлөлт хөдлөж эхэлсэн бэ гэдгийг харж өгнө. Хоёрдугаарт нь ойрын үед ямар энерги чам руу ойртон ирж байна вэ гэдгийг харж өгнө. Гуравдугаар асуулт нь чиний анзаараагүй байгаа ямар дохио гарч ирэх вэ гэдгийг асуув. За, нэмэлт хэсэг орсон байгаа. Яг юу ирж байна вэ гэдгийг маш нарийн харж өгье гэж бодсон. Энэ дээр хайр юм уу, эсвэл мөнгө юм уу, мэдээ, шин сайхан мэдээ юм уу, эсвэл шин хүн ч юм уу, яг аль нь вэ гэдгийг харж өгье гэж шийдсэн байгаа. Хоёрдугаар асуулт нь хинтээ холбоотой энерги гарч ирж байна вэ гэдгийг харж өгөхөөр шийдсэн байгаа. Гуравдугаар асуулт нь хизээ илүү тодорхой болж эхлэх вэ гэдгийг асууя гэсэн. За, эдгээр 3 картаасаа сонголтоо хийгээд уншлах дээрээ уулзъя. За, нэгдүгээр бүлгийн ирээдүйдээ тавтаа морилно. За, та бүхний сонгосон карт маань Whatever You Wish гэсэн байна. Та юу хүснэ түүнийг авдгаа гэсэн утгатай. За, тэгэхээр асуудал болон зовлонгийн ач холбогдлыг баг гэж хүлээн авах үед амьдрал дахин тэнцвэрээ олноо. Тэмцлээ зогсоож амар амгаланг мэдэрч дэлхийн ертөнц чамд хариу өгөх болно гэж шүү. Тэгэхээр ер нь нэгдүгээр бүлгийнхэн маань ер нь юу боддог, юу хүсдэг, ер нь бол тэр амьдралаас ер нь тэр бүхнийг авдгаа гэсэн утгатай карт маань гарч ирсэн байна. Тэгэхээр ер нь асуудал гарлаа гэдэг тэр зовлон гэж харахгүйгээр их баг гэдэг хэмжүүр тавихгүйгээр ер нь юмсыг бол байгаагаар нь хүлээн аваад ингэж чадвал маш эерэг байх тэнцвэрээ тэгээд олохоор харагдаж байгаа аахгүй юу? Тэгээд янз бүрийн байдлаар бусдтай одоо нөгөө тэмцэлтэд байдаг болвол бодлороо ч юм уу, үйлдэлээрээ ч юм уу ямар нэг байдлаараа ингээд тэмцэл хийгээд байдаг бол тэрнийгээ зогсоогоод ер нь амар амгалан амьдрал руу илүү их оюун ухаан, майнда ер нь чиглүүлээд дэлхийн ертөнц чамд хизээ нэг өдөр хариугийн илгээх болно. Тийм учраас өөртөөгөө амар амгалан эдлэж бясалгал, амьсгалын дасгалыг хийх хэрэгтэй маш тодорхой харуулж өгсөн байна. Тэгэхээр маш гоё байгальд гарах ч юм уу тиймэрхүү байдлууд тэнцвэр олох шаардлагатай
нэгдүгээр бүлгийнхэн маань иймэрхүү дохио өгж байгаа юм шиг надад санагдчихээн. Тэгээд энэ та нарын сонгосон карт чулуу маань болохоор аметист чулуу байгаа. Тэгэхээр ямар нэг байдлаар өөрсдөө мэлмий хүрд, титэм хүрдээ маш гоё нээлттэй байлгах хэрэгтэй. Эсвэл бол тэрэн дээрээ илүү их ажиллах хэрэгтэй. Бясалгалаа хийснээр илүү их дээд ертөнцүүдтэйгээ илүү их холбогдох боломжтой. Тэр замыг нь илүү их нээж өгөх юмаа гэдгийг энэ аметист маань илэрхийлж байна. За нэгдүгээр асуулт нь болохоор нэгдүгээр бүлгийнхний амьдрал аль тал дээр өөрчлөлт хөдлөж эхлэх вэ гэж асуусан байгаа. За тэгээд энэ 3 карт гаргасан байна. Тэгэхээр Two of Wands гарч ирсэн байна. Тэгэхээр ингээд 1-р бүлгийнх нь ер нь бол амьдралдаа ямар нэг байдлаар төлөвлөгөө бас гаргах хэрэгтэй, шаардлагатай илэрхийлж гин. Тэрэн дээр магадгүй маш гоё өөрийн чинь тэр их дур хүслээр ямар нэг байдлаар амьдралын талбар дээр чинь өөрийн чинь хүсэж байгаа зүйлс хийхийг хүсэж байсан, эсвэл бол хийж эхлүүлээгүй хойш нь тавьчихсан зүйлээ хийж эхлүүлэх тийм зүйл чинь бол таны амьдралд өөрчлөлт хөдлөхөөр энэ бол маш гоё эрг гарсан байна. Энийг энэ дээр ер нь төвлөрөх юм бол өөрчлөлт тэр сайн сайхан зүйлс орж ирэхийг үгүйсэхгүй харагдаад байна л та. За тэгээд хажууханд нь энэ 2-ын зоос маань гарч ирсэн. Тэгэхээр яг тэнцвэр гэж ярьж байгаа аахгүй юу? Энэ дээр нөгөө тэнцвэр, оюун бодлынхаа тэнцвэр барих хэрэгтэй, амар амгалан эдлэг хэрэгтэй, бусдаа өрсөлдөхгүйгээр тэнцвэр маш их чухал байгаад байгааг харуулж байгаа аахгүй юу? Хит нэг тийшээ савлахгүйгээр ингээд хоёр тийшээ ингээд савлаад авахгүйгээр нэг л тийшээгээ чигтээ явж чадах юм бол ер нь их өөрчлөлт орж ирэхээр амьдралд чинь шин зүйлс хөдлөж эхлэхээр харагдаж байгаа байхгүй юу? Тийм учраас ер нь бол тэнцвэр гэдэг 1-р бүлгийнх нь ер нь амьдралынх нь энэ шин талбар өөрчлөлт шинжилт хийхэд ер нь бол тэнцвэр гэдэг чухал маш том мессежийг илгээж байна. Тэгж чадсанараа дөнгөж хажууханд хардаа нар гарч ирсэн. Та бүхэн маань тэнцвэрээ олоод өөртөөгөө маш гоё ингээд тэнцвэрээ барьж чадах юм бол тун удахгүй та бүхний амьдралд нар гарч эхлэхээр харагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг нэг тийшээ ингээд халбигаа давахгүйгээр тэнцвэр гэдэг зүйл ажил төрөл дээрч байж болно, харилцаа тал дээрч байж болно, амьдралын бүхий л талбарууд дээр тэнцвэр гэдэг зүйл маш их чухал байна. Энэ дээр би гол мессежээ хэлсэн байгаа. Тэгээд энэ дээр анхаарах юм бол маш гоё амьдралд чинь өөрчлөлт шинжилт хөдлөж эхлэхээр харагдаад байгаа байхгүй юу? Тэгээд энэ бол нар бол та бүхний энэ дотроос ч бүр ингээд айгүй энэ сайн сайхан зүйлсээ төвлөрч хийснээр маш гоё дотоод тэр гайхамшигтай гэрэл цацрахаар ер нь бол маш гоё дулаан энерги өөрсдөө мэдрэхээр байгаад байгаа байхгүй юу? Эн чинь бол маш гоё том зүйлс та бүхний амьдралд орж ирэхээр харагдаж байгаа байхгүй юу? Энэ бол маш гоё гайхалтай гарч ирсэн байна. За 2-р асуулт нь ойрын үед ямар энерги чам руу ойртон ирж байна вэ гэдэг асуулт асуусан байгаа. За King of Swords хааны сэлэн маань уруу хараа гарч ирсэн. Ер нь бол шин зүйлийг одоо уулна ойрын үед сайхан энерги ингээд уулна бол та нар руу ирж байгаа. Тэгэхдээ бас нэг сануулга байна. Ер нь энэ бусдтай жоохон ингээд өрсөлддөг талууд энэ дээр өрсөлддөг талууд байна уу гэж ярьжсэн шүү дээ. Энэ дээр бас ер нь энэ
өрсөлдөд байдаг тал байна уу? Өөрсдөөс асуух хэрэгтэй байна. Бусдтай за муухай харилцдаггүй маа гэхэд муухай зүйл бодож гин үү? Бусдад муухай бодол илгээж гин үү гэдгийг анзаарах шаардлагатай үеийн ирчихсэн харагдаад байгаа байхгүй юу? Тэгээд ойрын үед чинь энэ бүхэн жоохон сөрөг энергийг дагуулад байгаа учраас тэгээ энэ дээрээ бас анхаарах шаардлагатай илэрхийлж байна. Ер нь гэр бүлийнхэнтэй ч бай, ажил төрлийнхэнтэй ч бай, хэн нэгэнтэй үр хүүхдтэйгээ харилцдаг харилцаач бай. Энэ нэг онцгүй жоохон энергиуд гарч ирээд байгаа. Бодлороо илгээх ч юм уу, ер нь бол бусдыг жоохон манипуляц хийх гээд байгаа дохио илрээд байгаа байхгүй юу? Тийм учраас энийг анхаарах хэрэгтэй. Энэ хааны сэлэн маань илэрхийлж байна. Тэгээ бусдад бас онцгүй үг хэлж гомдох ч юм уу, иймэрхүү байдлууд байна уугүй юу гэдгийг бас та бүхэн өөрсдөөсөө асуух хэрэгтэй байна. Тэгээд энэ ойрын үед чинь энэ жоохон ингээд саад болоход байгаад байгаа байхгүй юу? Бусдыг жоохон манипуляц хийж гин үү, тийм ээ? За тэгээд энэ хажууханд нь хайр мэд гарч ирлээ, даяач маань гарч ирсэн. Тэгэхээр ер нь бол ойрын үед та бүхэнд ингээд гоё энерги орж ирэх гээд байгаа. Тэгэхээр та бүхэнд ганцаараа байх шаардлагатай. Ер нь бол өөртөөгөө ер нь гоё төвлөрөх хэрэгтэй харуулад байна л да. Маш гоё амьсгалын дасгал хийх хэрэгтэй гэж ярьж ирсэн. Тэгэхээр амьсгалын дасгалаа хийгээд өөрлөгөө төвлөрөөд ингэж чадсанараа маш сайхан бас ахаад нар гарч ирсэн. Ер нь бол нэгдүгээр бүлгийнхэнд маш ойрхон байгаа байхгүй юу? Сайн сайхан энергиуд маш ойрхон хажууханд баг ирчихсэн байгаа даа. Тийм учраас ер нь өөртөөгөө ер нь би юу хүсдэг вүлээ? Юунд дуртай юм? Би юунд дургүй юм гэдгээ маш тодорхой ойлгож би бусдаа яаж харилцаад байна гэдгээ ойлгох юм бол ийм сайхан шинэ энерги ингээд ойрын үед чинь маш гоё энергиуд орж иж байгаа байхгүй юу? Маш гайхалтай бүр 2 нар гарч ирлээ. Том аркана гараад ирсэн байна. Энэ бас аркана аахгүй юу? Тийм учраас ер нь бол нэгдүгээр бүлгийнхэн маань маш сайхан эрг зүйлс ер нь ингээд цаашдаа 26 оныг ингээд дүүртэл маш гайхалтай байгаа байхгүй юу? Ер нь бол энэ картуудыг ингээд харахаар маш гоё эрг гарч ирсэн байна. Баг зэргийн энэ сануулгууд байгаа учраас энийг анхаарах хэрэгтэйг харуулж байна. Тэгээд та бүхний ер нь бол юу хүсэж байгаа, ямар гоё зүйл хүсээд байсан тэр бүхэн чинь ингээд нар мэт ингээд гэрэлтэн тодорч ингээд та бүхний бүр газар дээр ингээд амьдралд чинь гарч ирэхээр харагдаж байгаа байхгүй юу? Маш гайхалтай байна л да. Тэгэд энэ хардаа энэ дээр нэг нүд харагдаад байгаа биз. Тэгэд энэ карт маань та бүхэнд бүр хардаа энэ юу бэ штэ, энэ чинь нөгөө бүргэд үлөө. Энэ дээр маш гоё бүргэдийн бүр далавчин дээр суухаар ийм гоё хүүхэд чиг ийм гоё гинэн цагаахан сэтгэлээ өвлөө. Ер нь та бүхэн өөрийнхөө дотоод ертөнцтэйгөө ер нь илүү их ажиллаад энэ сайхан гэрэлтгэр байна. Газар дээрч, тэнгэр дээрч ер нь та бүхний энерги чинь маш гоё өөрчлөлтийг авч ирэхээр харагдаж байгаа байхгүй юу? За 3 дугаар асуулт нь чиний анзаараагүй байгаа ямар тохио гарч ирэх вэ гэсэн байна. Хангид мэн гарч ирлээ. Тэгэхээр ер нь бол энэ 3 карт маань ер нь их сануулгууд гарч ирж байна. Тэгэхээр ямар нэг байдлаар гатсан ч юм уу нэг болж битгэхгүй байгаад байгаа иймэрхүү байдлууд байгаа болвол ер нь тохиолдсон байхыг үгүйсэхгүй байна. Угаасаа та бүхэнд бол тохиолдоод яваад байгаа энергийг харуулж байна. Тийм учраас энийг яг энэ дээр та бүхэн ер нь ингээд даяанчиг санах хэрэгтэй. Тэгэхээр яг энэ болохгүй байгаа зүйлийг хит их автаж
онцгүй энерги илгээхээсээ илүүтэйгээр яагаад ингэж байгаагаа ер нь өөрсдөөсөө олж анзаарах хэрэгтэй байна л та. Яагаад ингэж би уурлаад байна? Яагаад миний сэтгэл санаа жоохон тогтворгүй байгаад байна? Яг энэ үе дээр ажиллах шаардлагатай байгаад байна л та. Тэгэхээр ингэж амьсгалын дасгал хийх хэрэгтэй гэдэг шиг. Ингэж яг энэ үе дээр төвлөрөх юм бол маш гоё гогцоо нь ингэж тайлагдах гэдэг байгаа байхгүй юу? Тэгэд энэ бүхнийгээ та нар жоохон энэ гацангийн энерги үүссэн байгаад байна л та. Энэ бас ингэж Ace of Wands шин зүйлс орж ирэх гэж хахад ингэж хараахан орж ирэхгүй гацалтын байдалтай болчихсон байгаад байгаа. Энэ бүхнээс яаж гарах вэ? Амьсгал яг л энэ үе дээр дүүжлэгдсэн хүн шиг ингэж яг ийм байгаа үе дээр ер нь өөрлөгөө сайн ингээд анзаарах хэрэгтэй байна л та. Тэгэж чадах юм бол тэр шин дохиог та бүхэн анзаарахаар байгаад байгаа байхгүй юу? Яагаад би гацчваа гэдэг нэг зүйл орж ирээд байгаа байхгүй юу? Яагаад би гацчв? Би уулна гайгүй байсан юм да. Яагаад ингэж ч гэдэг ч юм уу? Нэг иймэрхүү асуулт орж ирээд байна л та. Тэгээд нөгөө шин зүйл нь ингээд уруу хараад Ace of Wands аягны тамга маань савааны тамга маань уруу хараа гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээд энийг бол та бүхэн энийг шин зүйлүүд нь яг дээшээ харсан бол орж ирэхээр байсан байхгүй юу? Тэгэхээр жоохон орж ирэхгүй энэ дээрээ ингээд жоохон онцгүй энергиуд байгаад исэн учраас орж ирэх нь жоохон ингээ хойшлогдсон байгаад байгаа байхгүй юу? За энэ хажууд нь Strange хүн хүч чадлын карт гарч ирлээ л да. Тэгэхээр та бүхэн бол ер нь нэгдүгээр бүлгийнх нь дотоод хүч чадал маш их өндөртэй хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ сайхан ингээд бас дотоод ингээд гайхамшигаа олоод амьсгалын дасгалаа хийгээд ингэснийхээ дараа та бүхэн энэ өөрийнхөө дотроос нар мэт ингээд гэрэлтээд өөрийнхөө тийм би ийм их хүч чадалтай энийг хийж чадах тийм их оюуны потенциал өндөртэй ийм гоё хүч чадалтай хүн байж штэ гэдгийг олж анзаарахаар байгаа байхгүй юу? Эн чинь бол та бүхний амьдралд анзаараагүй байсан та бүхний дотоод тэр гайхамшиг чадал чинь хүч чадал чинь ил гарч ирэхээр байгаа байхгүй юу? Ер нь бол нийт одоо энийг хараад ахаар гадагшаа бус ер нь ингээд өөрлөгөө төвлөрүүлэх юм бол энэ сайхан хүч чадлаа олж танихаар тэгээд хардаа энэ гоё нарууд 2 удаа нар гарч ирсэн. Ер нь бол маш ойрхон байгаад байгаа байхгүй юу? Нэгдүгээр бүлгийнх нь. Тэгэхээр энэ ирээдүгээс ирж байгаа энэ сайхан мессежийг бол ер нь та бүхэн өөртөөгөө ер нь төвлөрснөөр ер нь гарч ирэхэд байгаад байгаа байхгүй юу? За тэгээд нэмэлт хэсэг орж ирсэн байгаа. За энэ нэмэлтээр болохоор яг юу орж ирэх юм бэ? Хайр дурлал юм уу? Эсвэл мөнгө юм уу? Шинэ мэдээ юм уу? Шинэ хүн юм уу гэдгийг харж өгөхөөр шийдсэн байна. За хоёрдугаар асуулт нь ямар нэг хүнтэй холбоотой байна уу? Ямар энерги гарч иж байна гэдгийг мөнгөтэй юу, эсвэл бол энэ сайхан мэдээтэй юу, хүнтэй юу гэдгийг нь маш тодорхой энергиудыг харж өгөх болно. За 3 дугаар асуулт нь хизээ илүү тодорхой болж энэ сайхан зүйлсүүд тодорхой болж эхлэх вэ гэдгийг нь харж өгөхөөр шийдсэн байна. За тэгээд 1-р бүлгийнхэнд маш их баярлалаа. Тэгээд нэмэлтийг авахыг хүсэж байгаа хүмүүс маань холбогдох линк дээрээ дараад нэмэлтийг авч болно. За та бүхэндээ амжилт хүсье. За 2-р бүлгийнх нь ирээдүйдээ 5 таа морилно. За та бүхний сонгосон карт маань exactly you are гэсэн байна. Яг байгаа шигээ байна гэсэн байх шүү.
одоо цагтаа үргэлж сэтгэл дундуур байдаг хүн хизээч илүү сайхан ирээдүй босгохгүй. Тийм учраас яг одоо энд сэтгэл хангалуун байх боломжийг өөртөө олгоорой гэж байна. Ойлгомжтой тайлбарласан ба 2 дугаар бүлгийнхэн маань ер нь ямар нэг зүйл дээр сэтгэл их дундуур яваад байгаа зүйлдээ ерөөсөө сэтгэл нэг л ханамж өгөхгүй байгаа. Иймэрхүү энергиуд харуулж байна. Тэгээд энэ олох дээр надад юу гэж мэдрэгдээд байна вэ гэхээр хитрхий жоохон ингээд шунал байна уугүй юу тийм ээ? Шунлын сэтэл байна уугүй юу гэдгийг өөрөөсөө сайн ухаж ойлгох хэрэгтэйг харуулад байна. Ер нь бол байгаа зүйлдээ маш гоё сэтгэл ханамжтай байх хэрэгтэй энэ карт маань харуулад байна л да. Яг л байгаа шигээ байна. Exactly you are. Чи ямар урд нь ямар байсан яг л тэрүүгээрээ байгаад байгаа. Тиймэрхүү энергийг харуулад байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь ирээдүрөө биш одоо цагтаа төвлөрөх хэрэгтэйг сануулж байна л да. Ер нь юмс гэдгийг ирээдүрөө бус ер нь одоо цагтаа төвлөрч байх хэрэгтэй гэж байна. За та бүхний энэ сонгосон болор кварц маань ер нь энэ маш гоё энерги цэвэрлэх хэрэгтэй шаардлагатайг илэрхийлж байна. Бас титэм хүрдээ нээх хэрэгтэй, сонсох хэрэгтэй. Ер нь өөрсдөө тэр аура чинь маш амархан ингээд юу яачт юм байна л доо. Аура энерги нь ингээд амарх. За нэг хэсэг ингээд өөртөө ингээд төвлөрлөө гэж бодъё. Тэрэн дээрээ бас ингээд сайхан аурага гоё олгоцсон байжгаад гадагшаа ингээд олон хүмүүс дунд ордог ч юм уу иймэрхүү байдлаар өөрийн тэр сайхан энерги бас их алдаад байдаг төрлийн хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Тийм учраас энерги хамгаалах хэрэгтэй бас энэ чулуу маань сануулад байгаа юм шиг надад санагдаад байна л та. Тэгээд өөрийнхөө тэр бодол санаа оюунаа маш гоё цэгцтэй байлгах хэрэгтэй. Та нар дандаа ингээд ирээдүрөө явж исэн бол одоо цагтаа байж ингээд ирээдүйн төлөвлөгөө гаргахад ер нь одоо цагтаа л төвлөрөж байвал их сайн сайхан бүхэн ирээдүгээс ирэх боломжтой гэдгийг харуулад байгаа байхгүй юу? Тэгээд өөрийнхөө тэр байгаа зүйлс, өөрийн тэр авьяас чадвар, өөрийнхөө тэр байгаа дүр төрх, байгаа амьдарч байгаа бүхэн дээрээ сэтгэл хангалуун байх хэрэгтэй сануулад байна л да. Тэгэхээр ямар нэг байдлаар өөрөөсөө мэдхгүйгээр ч юм уу, ямар нэг байдлаар энерги нь ингээд нөгөө өөр тийшээ ингээд өөрийнхөө мэдлгүйгээр ингээд гараа явчихсан байгаад байдаг. Тийм талууд их анзаарагдаад байна л да. Тийм учраас маш том мессеж орж ирээд байна энэ чинь. За тэгээд эхний асуулт маань болохоор 2 дугаар бүлгийнхний амьдралд аль талбар дээр өөрчлөлт хөдлөж эхэлсэн бэ гэдгийг харж байгаа. Тэгэхээр хардаа энэ 4 аяг гарч ирсэн байна л да. Ямар нэг байдлаараа өөрсдөө бас ингээд сонсож чадахгүй байгаа, сэтгэл их дундуур байгаа. Ямар нэг байдлаар ингээд бусдад ингээд таалагдахыг маш их хичээдэг төрлийн иймэрхүү хүмүүс байхыг үүсэхгүй байгаа юм л та. Уул нь болоод ингээд өөрчлөлт шинжилт хийх гэдэг өөрөө маш их хичээгээд байгаа. Тэгсэх хэрнээ нөгөө бодол нэг явцдаг гэд хижээсэнтэй адилхан энэ маань бас ингээд мэдрэмжээ сонсохгүй болоод ингээд нэг мэдхэд өөр тийшээ гадаад ертөнцийн рүү ингээд яваад байдаг талууд их байд юм байна. Эннээс ч болоод нөгөө өөрчлөлт шинжилт хийж чадахгүй байгаа. Бусдыг хит их бусд руу их анхаарлаа тавьчихсан яваад байгаа. Би гэдэг оршихуугаа мартцсан яваад байгаа. Иймэрхүү бас байдалтай хүмүүс байна уу да. Би яах вэ гэдэг ч юм уу. Тэгээд нөгөө нэг хүн рүүгээ энэ хүн маань яагаад сэтгэлээр унчив гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар бусд руу ингээд өөрийнхөө тэр сайхан энерги алдаад байгаа гэж хэлсэнтэй ялгаагүй ингээд анхаарлаа ингээд өөр зүйл рүү ингээд явуулаад байгаа байхгүй юу.
Тийм учраас өөрчлөлт шинжилт ерөөсөө ингээд амьдралд нь уулна орж ирмээр байхад хоёрдугаар бүлгийнхэн маань өөрчлөлт шинжилтийг хараах нь авч чадахгүй байгаа юм л да. Амьдралаа бас өөрчилж хөдөлгөж чадахгүй байгааг илэрхийлээд байна. Хит их болохгүй зүйл рүү бас их анзаараад байдаг, төвлөрөөд байдаг төрлийн гэж хэлж болно тийм ээ. За энэ хажууханд нь Tree of 3-ын зоос маань гарч ирсэн. Тэгэхээр уул нь бол сэтгэл зүгээд өөрийнхөө зүйн совонгоо өөр лгөө чиглүүлээд ингэчих юм бол ер нь бол цаашдаа хүмүүстэй найз нөхдөдөө ч юм уу ер нь бол өөрийн гэсэн тэр ихтгэлтэй хүмүүстэй ингээд ямар нэг байдлаар гэрээ хилцэл хийж ингээд ажил төрөл эхлүүлэх ч юм уу иймэрхүү байдлуудыг одооноос хийж эхлүүлэх хэрэгтэй сануулж байгаа байхгүй юу? Тэгж чадах юм бол эн чинь болоод ирээдүйд маш том хөрөнгө оруулалт болж та бүхний амьдралд бас нөгөө өөрчлөлт шинжилт орж ирэх гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бүхэн дээрээ ер нь төвлөрөх хэрэгтэйг харуулад байна л да. Тэгж чадах юм бол зоос атгахад байна. Тэгээд ер нь бол зоосыг бол яаж ч хөдлөхөөр байгаад байгаа. Тийм мэдрэмж надад төрөөд байна. Нэг зүйл рүү анхаарчаад бас нэг зүйл гарч ирэхээр иймэрхүү мэдрэмж бас төрөөд байгаа байхгүй юу? Тийм учраас нэг энэ зүйлээ төвлөрчөөд энийг амьдралдаа бодит амьдрал дээр бий болгосны дараа нөгөө бизнесээ ахад нөгөө хөгжүүлэх ч юм уу илүү ингээд ахад охин компани гаргах ч юм уу тийм ээ иймэрхүү байдлаар өсөн нэмэгдэхээр надад санагдаад байгаа байхгүй юу? Эн чинь бол та бүхний амьдралд чинь өөрчлөлт нь тэгж орж ирнэ гэж хэлээд байна л да. Тийм учраас зоригтой алхам хийх хэрэгтэй байна. Маш сайн ингээд сэтгэл санаа нэгтэй тийм хүмүүсийг олж таньж нөхөрлөж эхлэмээр байна. Тэгжээснараа гоё юм бизнесээ эхлүүлмээр байгаа байхгүй юу? Хоёроо бизнес хийдэг байж болно. Хин нэгнтэй ингээд хамтрал ер нь их чухал харагдаад байгаа. За хажуунд нь энэ хатан их маань гарч ирлээ л дээ. Хоёрдугаар бүлгийнхэн маань ер нь бол бүтээлч тийм энергитэй хүмүүс байгаа даа байхгүй юу? Юмхнаар юм дандаа 3-ын энерги гарч ирээд байгаа байхгүй юу? Тэгэхээр юмсыг ингээд төрүүлж чадах чадвартай хүмүүс байгаа даа гэсэн үг. Энэ гоё чадвараа өөр зүйл рүү явуулснаасаа болоод ингээд энийг хараах нь эхлүүлж чадахгүй байгаа юм уу? Ер нь бол энэ 26 онд биелүүлэх хэрэгтэйг харуулдаг байгаа байхгүй юу? Ер нь ямар ч зүйл дээр та бүхэн бүтээлч энергитэй байж чадхаар эмгтээлэг чадвараа илүү хөгжүүлэхээр магадгүй эмгтээчүүдтэй харилцаж хамтарч ажиллахаар тийм ээ эн чинь бол та нарт ер нь өөрчлөлт амьдралыг чинь хөдөлгөж эхлэхээр байгаа даа байхгүй юу? Маш том аркана гарч ирсэн. Тийм учраас энэ хатан их маань та бүхний болов ер нь тийм их чадвар нь байгаа шүү гэдгийг л сануулад байгаа. Карт харуулад байна л да. Хийж бүтээх хэрэгтэй. Энэ 26 оныг дүүртэл та нар бол амжилтыг бүтээж чадах юм а гэдгийг мессеж орж ирээд байна. За хоёрдугаар асуулт нь ойрын үед ямар энерги чам руу ойртон ирж байна вэ гэж асуусан байгаа. За тэгэхээр ингээд 6-гийн аяга маань 7-гийн аяга маань уруу арга гарч ирсэн байна л да. Тэгэхээр ямар нэг одоо ингээд 2 дугаар бүлгийнх нь уул нь бол юм хийх гээл хичээгээд байгаа. Тэгэхдээ яг алигаа хийх сайн төдийлөн сайн мэдэхгүй гаццсан байгаад байгаа байхгүй юу? Ерөөсөө ингээд яг маш олон бодлууд орж ирээд байгаа, маш олон санаанууд гарч ирээд байгаа уул нь бол тэгээд ерөөсөө ингээд самгартаад байгаа. Энерги нөгөө нэг олон тишээ салтсан байгаад байгаа. Энэ хоёр яг л харуулад байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг энерги ингээд олон тишээ яатсан болохоор ерөөсөө нэг л тогтож чадахгүй байгаа байхгүй юу? Энэ дээр ерөөсөө тогтургуул байгаад байгаа санагдаад байна л да.
Тэгээд энэ хардаа ингээд хүсээгүй зүйлсүүд ер нь бол урд өмнө нь ингээд хүнд цаг үеүүдийг их туулж исэн 2 дугаар бүлгийнхэн маань хүнд цаг үеүүдийг туулаад өөрийн биеэрээ мэдрээд бүхий л өөрийн тэр мэдрэмж, оюун ухаан энэ амьдрал дээр бүх зүйлсийг ингээд мэдрээд ингээд ойлгосон. Ер нь их тавар карт маань уруу гарч ирсэн байхгүй юу. Тэгэхээр маш их зүйлс ингээд болж өрнөсөн. Сайнта муута янз бүрийн зүйлс их болсон. Энэ бүхэн дээрээ та нар ингээд хисээд уулна гарцсан байхгүй юу. Тэгээд энэ карт маань одоо ахиж ийм зүйлс болохгүй юм аа. Энэ бол болох ёстой зүйлс байсан учраас та бүхнийг шинжлэх гээд өөрчлөх гээд ингээд цаанаасаа ингээд болоод байгаа зүйлс болж өрнөсөн та бүхний амьдралд. Энэ бүхэн болж ийж та бүхний одоо ингээд энэ дээр нөгөө нэг энерги янз бүрээр алдаад байгаа шүү дээ. Энэ бүхэн болж ийж та бүхэнд шинэ энерги өгөх гээд байгаа байхгүй юу? Дөнгөж хажууханд нь энэ ардаа world дэлхий гараад ирсэн. Тэгэд энэ карт маань ер нь бол та бүхний амьдрал бол удахгүй одоо ингээд шинэ энерги орж ирэх гээд маш их ойрхон байгаад байгаа. Энэ харуулж байгаа байхгүй юу? Дэлхий маань. Ягаад гэвэл та бүхнийг энэ дээр нөгөө нэг одоо цагтаа төвлөрч чадахгүй байгаа энергиуд ингээд янз бүрийн холдоо яваад байгаа эдрийг харуулад байгаа. Энэ бүхэн болсон учраас одоо ингээд дараагийн цоошин амьдралаа эхлүүлэх хэрэгтэй сануулад байгаа байхгүй юу? Өөр төвшөнд мэдлэг оюунаа явуулах хэрэгтэй. Өөрийнхөө чадварыг үнэлэх хэрэгтэй. Өөртөө итгэх хэрэгтэй. Энэ ардаа хатан ихийн яг доор дэлхий маань гараад ирсэн байна л да. Тэгэхээр өөрийнхөө тэр чадвараа бүтээлч байдлаа хөгжүүлэх хэрэгтэй. Бүтээлч тэгж чадсанаар дараагийн шинэ бүлгэм рүү дараагийн шат руу ороход маш ойрхон байгааг харуулж байгаа байхгүй юу? Энэ бол маш том энерги орж ирэх гээд байна л да. Тийм учраас энийг авахын тулд та бүхэн яах ёстой байх нь вэ? Ер нь ингээд хэрэггүй зүйлс юун дээр ингээд их яваад байгаа гэдгийг анзаарч илүү сайхан амьдрал чинь ингээд дөнгөж хажууханд чинь гараад ирсэн. Та бүхэн ингээд өөрөөсөө ингээд бүх зүйлсээ ингээд бүтээснийгаа дараа та бүхэн дээрээс араа би ийм юм хийж чадсан шүү дээ гэдгээр өөрөөрөө маш их бахархаар харагдаад байгаа байхгүй юу? Дараагийн шат руу чинь ороход маш ойрхон байгаа. За тэгээд 3 дугаар асуулт нь болохоор чиний анзаараагүй байгаа ямар дохой гарч иж байна вэ гэсэн байна. Three of Wands 3 сава гарч ирлээ. Та бүхэн маань ер нь энэ төлөвлөгөө маш их гаргах хэрэгтэй, бичих шаардлагатайг сануулж байгаа байхгүй юу? Ер нь бол төлөвлөгөө. Би одоо цаашдаа 26 оноо дүүртэл цаашдаа би юу хийх хэрэгтэй вэ? За мэдээж одоо ингээд 100 болж байгаа болох тэрэ аялал зугаалах нь тодорхой болж байгаа. Энэ бол маш гоё шинэ эхлэлийг, шинэ энергийг бас өөртөө олж авахаар харагдаад байгаа байхгүй юу? Ер нь бол аялал зугаалаад ер нь нүүдэл судал хийх ч юм уу, нэг газараасаа нөгөө газар руу нүүх ч юм уу, иймэрхүү байдлыг нутаг орн солих ч юм уу, иймэрхүү байдал дээр маш гайхалтай та нарын анзаараагүй тийм гой зүйлс гарч ирэхээр байгаа байхгүй юу? Тийм учраас ер нь өөрсдөө тэр сайхан зүйлс төлөвлөгөөгөө гаргаад ер нь энэ зундаа одоо ингээ хийж хэрэгжүүлэх хэрэгтэй сануулж байна л та. За хажууханд Seven of 7-гийн сэлэн маань уруу хараа гарч ирсэн байна. Тэгэхээр ямар нэг байдлаар худалч хуурамч хүмүүстэй таарах үе, хулгаад юм алдах үе.
Эсвэл онцгүй хүнтэй нийлчихвээ. Та бүхний энерги таарахгүй байгаа тэрнийг хайр дурлал гээд байгаа ч юм уу. Иймэрхүү нэг залмихтэй онцгүй тэр энергитэй хүмүүстэй уулзчихвээ. Иймэрхүү анзаараагүй байдлууд, иймэрхүү дохионууд та нар мэдээгүй байсан бол энэ бүхэн чинь жоохон худал хуурмаг ярьдаг тийм нэг онцгүй тийм нэг хүн байхыг үгүйсэхгүй, гарч ирэхийг ч үгүйсэхгүй байна л да. Тийм учраас хүн танихдаа маш сайн анхааралтай байх хэрэгтэй. Энэ хүн бол ер нь ямар нэг байдлаар хулгаад юм алдах үе те. Янз бүрийн байдлаар тэрийн дээр маш болгоомжтой байх хэрэгтэй. За хүнтэй хамтрал гэдээсэн штэ. Энэ нэг шуналтай тийм ээ. Энэ нэг онцгүй нэг сөрөг энергитэй хүнтэй мэддэхгүйгээр уулзснаасаа болоод алдагдал үүсэхгүй гэдгийг анхаарах хэрэгтэй гаруулад байна. Тийм учраас энэ зүйлсээсээ ер нь бол болгоомжтой байх хэрэгтэйг харуулж байгаа байхгүй юу? Энэ бол хайр дурлал дээрч бас сонсож болж байгаа. Энэ зүйлсээсээ ер нь анзаарахгүй байсан зүйлс чинь магадгүй ингээд цаашдаа анзаарагдвал энэ дээр хүн таних тал дээр сайн өөрийгөө хянах хэрэгтэйг харуулж байна. За хажууханд нь Two of Wands гарч ирлээ. За та бүхэн нь бол бүтээлч энергитэй гэж ярьсанчлан ер нь бол ингээд цаашдаа энэ нэг онцгүй хүмүүстэй хүнтэй хамтрахгүй ер нь энийг сайн мэдээд ойлгоод цаашдаа явчихснараа ер нь ингээд хоёрын саваа гарч иж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бүтээлч энерги маш гоё хөгжүүлэх хэрэгтэй. Ер нь бол цаашдаа маш сайхан та бүхний нөгөө хүсэж мөрөөджсэн тэр нэг ажил энэ байсан бэ штэ гэдэг ч юм уу, ажил төрөл ч юм уу, өөрийн чинь тэр нэг маш гоё дур хүслээр одоо ингээд аялалд яваад тэгснээрээ та бүхний уян санаанд ч юм уу хүслээр чинь ингээд орж ирэхээр байгаад байгаа байхгүй юу? Тэгж бас сонсож болно. Тэгэхээр зэрэг энэ дээр энэ шин зүйлсийг барьж аваад ер нь ингээд дараагийн алхмуудаа хийж эхлүүлэх хэрэгтэй энэ сануулж байна. За тэгээд бол энэ бүхэн дээр ер нь бол энэ сөрөг зүйлсүүдээ ер нь анзаарах хэрэгтэй харуулж байна. Сайн сайхан зүйлс уулна та бүхний амьдралд ойрхон байгаад байна. За нэмэлт хэсэг орсон байгаа. Яг юу ирж байна вэ? Хайр дурлал уу, эсвэл мөнгө үү, шин сайхан мэдээ юу, шин хүн үү гэдгийг харж өгнө. Хоёрдугаар асуулт нь ямар хинтэй холбоотой байна вэ? Хүнтэй байна уу, эсвэл эд хөрөнгө байна уу, материалын зүйл байна уу гэдгийг нь гоё шин зүйлс чинь ямар энерги гарч иж байгааг харж өгье гэж шийдсэн байна. Гуравдугаар асуулт нь хизээ илүү тодорхой болж эхлэхээр байна вэ гэдгийг харж өгье гэж шийдсэн. Тэгээд сахиусуудын бас зөвлөгөөг бөөгийн сахиусны тэнгэрийн зөвлөгөө бас авч өгөхөр шийдсэн байгаа. За тэгээд лайк, subscribe бас дараарай. Сайхан сэтгэлийн комент бас бичиж үлдээж байгаарай гэдгийг хэлмээр байна. За тэгээд нэмэлт хэсгийг авах юм бол ер нь холбогдох линк дээр дараад ороод ирж болно. За 2 дугаар бүлгийнхэнд амжилт хүсье. За 3 дугаар бүлгийнхэн рейтингдээ тавтай морилно. За та бүхний сонгосон карт маань The door is open гэсэн байна л да. Хаалга үргэлж нээлттэй гэсэн байна. За цэвэр санаа нь орчлын ертөнцийн хаалгыг нээж боломжгүй зүйлийг боломжтой болгож чаднаа. Сайн сайханд гүнээ итгэж эд шид хэрхэн биелхийг хараарай гэсэн байна шүү дээ. Тэгэхээр 2 дугаар бүлгийнхэн маань ер нь бол ертөнцөөс дараагийн шат руу ч орохыг маш ихээр уриалж байгаа санагдаад байна. Тэгээд ер нь цэвэр санаа, цэвэр бодол, цэвэр үйлдэл
ер нь бол ертөнцтэй холбогдсон тэр бүхэн орчлын ертөнц хаалгыг чинь ингээд нээхэд яг л энэ хаалга шиг ингэж гоё нээгдэж байгаа аахгүй юу? Нээгдэх юм аа. Тийм учраас цэвэр санаа, цэвэр бодол, цэвэр үйлдэл энэ бүхэн та бүхэнд маш их чухал байгаар харагдаад байна. Тэгэхээр ер нь ямар нэг зүйлс нээж боломжгүй гэсэн зүйлс бүгд нээлттэй байдаг орчлон ертөнцид. Боломжгүй гэсэн зүйлс бол боломжтой болдгиймаа гэдэг дээрээ итгэх хэрэгтэй юм байна л да. Та бүхэн сайн сайханд гүнээ итгэе гэж эд шид угаасаа биелэхийг хар гэж штэ. Маш гайхалтай байна. За та бүхний сонгосон энэ утаат болор маань ер нь бол энэ бас маш гоё хар энергиудыг, сөрөг энергиудыг маш гоё устгаж өгдөг чулуу байгаа. Янз бүрийн ингээ сэтгэл санаа ингээ савлгаатай үед энийг сайхан ингээд атгаад байж ах нь ер нь маш гоё ингээд энерги чинь цэвэрлэж өгдөг юм аа гэдгийг харуулад тэгээ та бүхэнд бас энэ 3 дугаар бүлгийнхэнд утаат болор гэдэг чулуу бас маш чухал байхаар харагдаж байна. Магадгүй энэ чулуу хэрэгтэй бол яг иймээрээ биш л дээ. Ийм манай онлайн дэлгүүрт бас ийм цамхахгүй зардаг захиалж бас болно гэж хэлмээр санагдаад байна. Тэгэхээр энэ хар энергийг сөрөг бүхнийг ингээд арилгаж өгдөг зүйд нойр хүртэл онцгүй мэдрэмж өгөх юм бол энэ утаат болрыг хажуудаа тавьснараа зүйд нойрчинч хүртэл маш гоё гэгээлэг сайн сайхан зүйдүүд зүйдлэгдэх боломжтой юм шиг надад мэдрэгдээд байна л да. Ер нь бол та бүхэнд бас маш чухал юм шиг санагдаад байна. За тэгээд эхний асуулт маань болохоор 3 дугаар бүлгийнхний амьдралд аль талбар дээр өөрчлөлт хөдөлж эхэлсэн бэ гэсэн байна. За 3 дугаар бүлгийнх нь үнэхээр их ажилч хөдөлмөрч тийм хүмүүс байгаа харагдаж байна. Тэгээд маш их юу яадаг, бас их оюунаа их ажилладаг хүмүүс байгаад байна. Тэгээд яг дараагийн одоо нөгөө нэг ажил хийдэг нөгөө дараагийн ажлаа хийх гэхээр яг юу хийх вүлээ гэдэг дээрээ маш олон зүйлсүүд тархиар нь орж ирээд байгаа. Маш олон зүйлсүүд ингээд орж ирээд байгаа. Мэдрэмжээр нь орж ирээд байгаа. Тэгээд энэ хитрхи олон болчхороо бас нөгөө нэг төөрөгдөл үүсгээд байгаа. Ер нь 3 дугаар бүлгийнхэн маань ер нь жоохон олон сонголтын дунд ингээд амьдралдан гарч ирээд өөрт нь мэдрэгдээд яг алиг хийхээ тодорхойлон сайн мэдэхгүй байгаа. Тиймэрхүү энергитэй харагдаад байгаа байхгүй юу? Уул нь бол өөрчлөлт шинжилтийг хийх гээд байгаа. Тэгээд маш олон зүйлсүүд гарч ирээд бүр ингээд яг алигаа сонгохоо мэдэхгүй болчихсон. Ийм байдалтай бас байгаад байгааг харуулад байна. Нэг бол би хайр дурлалынхаа асуудлыг сонгоод явах уу? Нэг бол ганцаараа ингээд цагийг өнгөрөөгөөд явах уу? Нэг бол би байгальд ингээд гарах уу? Нэг бол би гэртээ ганцаараа хайр дурлал гихгүйгээр гэртээ ингээд бүгээд байж ах уу? Эсвэл өөрийгөө хөгжүүлэх дээрээ байх уу? Нэг бол мөнгө төгрөг олох дээрээ төвлөрөх үү гэдэг дээр эсвэл ингээд өөрийнхөө тэр зүүн совгоороо орж ирсэн зүйлсүүдээ бичих үү гэд янз бүрийн зүйл бодоод байна л да. Эсвэл би ажлаа солих уу? Эсвэл би хайртай хүнээ солих уу? Нөгөө болохгүй байгаа харилцаагаа солих уу гэдэг ч юм уу. Иймэрхүү маш их зүйлсүүд өөрсдийг нь амьдралд ингээд одоо ингээд маш ойлгомжтой орж ирээд байгааг харуулад байна л да. За тэгээд хоёрын аяг ингээд уруу хараа гарч ирсэн. Ямар нэг байдлаар одоо ингээд амьдралын талбар дээр нь өөрчлөлт шинжилт уулна хийх гээд байгаа. Тэгсэн чинь нөгөө хамтарч байгаа хүн маань хүнтэйгээ төдийлөн тийм сайхан харилцаагүй байгаад байгаа.
байдлууд маш их ажиглагдаад байна. Санал зөрөлдөх ч юм уу. Жохон ингээд сэтгэл санааны хэл ярианы үл ойлголцол бас үүсээд байгаа. Иймэрхүү байдлууд ингээд жохон саад болоод тэгээд энэ оюун бодолд нь ингээд янз бүрийн бодогдуулаад байгаа байдлууд маш их ажиглагдаад байна. Хамтрал дээрээ бас магадгүй ингээд ажил төрлөөр сонсох юм бол хамтрал дээрээ үл ойлголцол бас үүсснийг бас илтгэж байгаа. Үл ойлголцол харилцаа талбар дээрээ илүү ингээд нэг жохон ингээд цаашдаа ингээд үргэлжлүүлэх гэхээр жохон үл ойлголцол үүсгээд байгаа. Тэгээд энэ дээрээ болохоор жохон ингээд сөрөг эрчим үүсгэсэн байгааг харуулад байна л та. За хажууд нь энэ Four of Pentacles 4-ийн зоос маань гарч ирсэн. Уулнууд ингээд амьдралдаа өөрчлөлт шинжилт хийх гээд байгаа. Ингээд мөнгө төгрөгөө хадгаламжинд хадгалаад байгаа. Өөртөө ингээд зориг тавиад байгаа. Юмсыг ямар ч хэлсэн өөрөөсөө ингээд дараагийн одоо энэ зундаа ч юм уу би ийшээ явж аяландаа ч юм уу ямар нэг байдлаар мөнгө төгрөгөө гоё ингээд банкнд хадгалаад байгаа. Тэгээд өөрийгөө яг үндэ ингээд яг одоо ингээд өвлөөс 6 сар хүртэл ингээд жоохон ингээд хорьсон маягтай өөрийгөө ингээд хитрхи ингээд задгаа тавихгүйгээр хорьчихсан байгаад байгаа байдлыг илэрхийлж байна л та. Тэгээ яагаад гэвэл ингээд зорилгоо тавьчихсан учраас маш олон өөртөө ингээд дараагийн шат руу бас нэг орчмоор байдаг. Тэгээ гой зүйлсийг эхлүүлчмээр байдаг тий. Тэрэн дээрээ мөнгөө ингээд хадгалаад байж байгаа хүмүүсийг бас харуулад байна л та. Үнэхээр ингээд хөдлөх гээд байгаа. Тэгээд дараагийн нь юу хийх вэ гэдэг дээр бодоод байж байгаа. Яг ч хөдөлгөөн хийж эхлэегүй. Тэгээд маш олон сонголтууд гарч ирээд өөрийг нь жоохон төөрөгдүүлээд байгаа байдалтай байна л та. За тэгээд ер нь бол зөв зүйлийг ингээд дараагийн шат руугаа орох гээд ингээд өөрчлөлт хийх гээд ингээд хөдлөх гээд өөрснөө ингээд ирээдүйхээ юуг ингээд сайхан бариад байж байгаа байдалтай. Тэгэхдээ энэ дээр жоохон хамтралын асуудлууд бас их гарч ирээд байгаа юм байна л да. Амьдралд нь. За хоёрдугаар асуулт нь бол ойрын үед ямар энерги ингээ хоёрдугаар бүлгийнхэн рүү ойртож байна вэ гэдэг дээр энэ гурван картыг харсан байна. Тэгээ Knight of Pentacles уруу хараа гарч ирлээ. Тэгэхээр энэ зоосны жанжин маань уруу хараад гарч иж байгаа. Уул нь бол юмсыг ингээ хийх гээд байгаа. Энэ дээр маш олон сонголт ярьсан. Тэгсэн чинь нөгөө юм ийм их самгардсан хүн чинь ингээд яг эхлүүлэх гэхээр өөртөө ихтгэлгүй болоод байгаа. Мөнгө төгрөгөө ямар ч хэсэн ингээд хадгалцсан байгаад байгаа. Өөрийгөө ер нь ингээд хязгаарлалцсан байгаад байгаа. Ер нь ийш тийшээ хөдөлгөөн хийхгүйгээр дараагийн шат руугаа орох гээд дараагийн алхмаа хийх гээд ингээд байж байгаа. Тэгтээ ингээд эхлүүлэх гэхээр нөгөө энэ альнаас нь эхлээ яг юу хийхээ мэдэхгүй байгаад байгаа. Тиймэрхүү энергиуд бас харагдаж байна. Өөртөө итгэлгүй байгаад байгаа. Хитрхи нэг юм эхлүүлэх гэхээр удаад байгаа. Маш их удаан байгаад байгаа. Зүгээр бодоод байгаа яг хийхгүй байгаад байгаа. Энергийг харуулж байна л та. Гэхдээ магадгүй нөгөө цаг нь болоогүй гээд бас ингэж байж байгаа үгүйсэхгүй л те. Тэгээ одоогийн байдлаар маш их зүйлийг бодож байгаа. Яг аль нь дээр нь би алийг нь хийх вэ гэдэг дээр уул нь бол маш гоё төлөвлөгөөтэй л явж гин л та. Тэгээд жоохон өөрийгөө олон юм руу оруулаад жоохон ингээ самбардуулчихсан байдал та. Тэгэхээр энэ дээр болох дээр өөр лүгээ ер нь өндих хэрэгтэй. Өөр лүгээ ер нь ингээ ганцаараа жоохон ингээ амьсгалын дасгалаа хийгээд
өөртөөгөө ингээд төвлөрөх хэрэгтэй. Тэгж яаснараа ер нь ингээд гоё энерги орж ирэх гээд байгаа байхгүй юу? Бодол чинь цэгцрээд, энэ олон бодлууд чинь цэгцрээд, мэдрэмжүүд чинь цэгцрэхээр ийм сайхан байхаарай. Тэгээд энэ ер нь бол ганцаараа жоохон бодох хэрэгтэй. Энэ жоохон сөрөг зүйлсүүдийг тавьж явуулаад ер нь бол өөрөөсөө хэрэггүй гэсэн зүйлсүүдийг яагаад өөрлөгөө ер нь ингээд хийж эхлүүлэх хэрэгтэй. Ер нь өөртөөгөө төвлөрөх хэрэгтэйг харуулдаг байгаа байхгүй юу? Бясалгалаа хийгээд ер нь өөрлөгөө цаг гаргах зүйтэйг харуулад тэгэж чадсанараа энэ ардаа төлөвлөгөө гарч ирж байгаа байхгүй юу? Маш гоё алсын төлөвлөгөө чинь гарч ирж байна. Ирээдүрөө би одоо ингээд далаатай газар руу явах уу, эсвэл далаагүй газар руу явах уу, Монгол оронд аялах уу, эсвэл гадаад орноор аялах уу, эсвэл би энд амьдрах уу, эсвэл тэнд амьдрах уу? Иймэрхүү байдлаар маш гоё ингээд энергиуд явагдаад байна л та. Нүүдэл судал байгаа орчноо солих ч юм уу. Ямар ч байсан ингээд гаргалгаа гарч ирэх гээд байна. Эн чинь бол чам руу ирж байгаа шинэ энерги байна шүү. Гол нь энийг санах хэрэгтэй тийм ээ. Тэгээд маш гоё ингээд төлөвлөгөөгөө гаргаад ер нь цаашдаа бол зөв зүйл рүүгээ хандлага руу ч н орж ирж байна. Яг л энэ мөнгө төгрөгөө зарцуулахаар байгаа байхгүй юу? Энэ доотлын картан дээр. Уул нь бол маш гоё, энэ 3 дугаар үлгийнх маш гоё төлөвлөгөөтэй. Уул нь ингээ бодоод байгаа, маш гоё бодож ин л та, маш мундаг байна. Гэхдээ зарим талаараа ингээд жоохон гацалтын байдалд орчихсон байгаад байгаа. За 3 дугаар асуулт нь одоо чиний анзаараагүй байгаа ямар дохио гарч иж байна вэ? За энэ дээр болох дээр юу яасан байна? 3 аяг гарч ирсэн байна. За ямар нэг ер нь бол ингээд цаашдаа та бүхэн ингээд найз нөхдөдөө ч юм уу ямар нэг баг хамт олноор эсвэл ингээд надад орж ирээд байгаа мессеж маань болохоор ингээ гоё төрсөн өдөрт явахаар хүмүүс их байгаад байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй юу? Одоо энэ 5 дугаар сард найз нөхдөйг нь төрсөн өдөр болох гээд байгаа. Өргөтхаар байгаад байна. Нэг болоод энэ нэг эрэгтэй хүний найзын төрсөн өдөр болоод тэнд өргөтхаар эсвэл найз эмэгтэйгийн чинь ямар нэг байдлаар ингээ төрсөн өдөр гарч ирээд байгаа хаа надад санагдаад байгаа. Тэгэхээр ямар ч хэсэн ингээ төрсөн өдөрт өргөтх нэ ер нь 5 дугаар сарда төрсөн хүмүүс төр үгүй ер нь тийшээ явахаар харагдаад байна. За тэгээд Кунап нөгөө сэлэмний хатан маань уруу хараа гарч ирсэн. За зарим талаараа ер нь бол 3 дугаар бүлгийнхэн маань энэ хатан энергийг ямар нэг байдлаар бусдаа жоохон ингээд жоохон таалагдахгүй зүйлс гарч ирэхээр байна л да ер нь ягаад ч тэгээ бусдаа жоохон ингээд онцгүй харилцаа үүсгэж гээд байна. Нэг бол бусдыг ингээд буруугаар бодож эхлэх гээд магадгүй энэ дээр хэтрүүлснээсээ болоод энэ дээр ингээд сөрөг энерги авахыг үгүйсэхгүй байна л да. Тэгээд бусдыг жоохон ингээд муухагаар бодох ч юм уу ямар ч байсан бусдаа жоохон муухай харилцах гээд байгаа. Хатуу ширүүн харилцах гээд байгаа иймэрхүү байдлуудаас анзаарах хэрэгтэйг сануулад байгаа. Иймэрхүү байдлууд үүсэх вэ гэдгийг сануулж байна. За энэ дээр болохоор 7-гийн саваа гарч ирсэн байна. Ямар ч хэсэн та бүхэн ингээд ямар нэг байдлаар ингээд өрсөлдөөн ч юм уу ажил төрөл дээрээ магадгүй ингээд маш олон хүмүүстэй ажилдаг байж магадгүй тэрнээс ер нь та бол хамгийн нэгдүгээр байрыг нь ер нь энэ дээр хамгийн дээр нь гараад ирсэн байгаа байхгүй та бол манлайлагч болоод гараад ирсэн. Тэгээд энэ дээр болохоор та бол өөрийгөө маш их хамгаалж эхэлж байгаа байхгүй одоо ер нь
2 дугаар бүлгийнхнийг хараад ахаар зэрэг айгүй тийм уул мэдрэмжтэй хүмүүс агаад байгаа байхгүй юу? Магадгүй энэ карт маань өөрсдөө энергийг хамгаалаад байгаа, бусдаас хамгаалж байгаа. Бусдаа санал зөрөлдөөд ингээ хэрүүл урал хийхээсээ илүүтэйгээр ер нь өөрийнхөө тэр энергийг хамгаалаад байгаа. Их хамгаалцсан тийм дүр зураглал харагдаад байгаа байхгүй юу? Тэгээ ямар нэг байдлаар айгүй тийм гал их эрч хүчтэй тийм нэг бусад хүмүүс ингээ магадгүй өөрийг чинь ингээд буруугаар ойлгох ч юм уу. Иймэрхүү байдлууд бас гарч ирэх вэ. Иймэрхүү байдлаас бас анхаарах хэрэгтэй харуулж байна. Ер нь тэгээд өөрийгөө бусад хүмүүс нэг өөрийг чинь буруу ойлгосноосоо болоод өөрийгөө хит хиг өмгөөлж хамгаалах гэсэн тийм нэг үг хиллэг хэрэглэх вэ. Энэ дээр бас анзаарах хэрэгтэй харуулад байна л та. Тэгэхээр энэ дээр ингээд хамгийн юун дээр энэ нөгөө төрсөн өдөр гээд байгаа энэ зүйлс дээрээ тааруулж ууж хэрэглэх, идэх хэрэгтэйг харуулад байгаа байхгүй юу? Тэгснээрээ жоохон ингээд онцгүй зүйлсүүд бочих үедээ гэдгийг анзаараад байна. Тэгэхээр ингээд цаашдаа ер нь жоохон онцгүй зүйлс болох гэдэг учраас энэ дээр маш хянамга байхыг сануулад байна шүү. За тэгээд нэмэлт хэсгээрээ болохоор одоо яг ямар энерги орж ирээд байна вэ? Одоо шинэ энерги нь чиний амьдралд одоо ингээд шинэ зүйлс чи яг юу байна вэ? Хайр дурлал уу эсвэл мөнгө үү? Шинэ мэдээ юу? Шинэ хүн хайр дурлалын хүн үү гэдгийг харж өгье гэж шийдсэн. 2 дугаар асуулт нь болохоор хинтэй холбоотой энерги гарч ирэхэд байна вэ? Чиний энэ хуучин хүнтэй юу эсвэл шинэ хүнтэй юу гэдгийг харж өгнө. 3 дугаар асуулт нь болохоор хизээ илүү тодорхой болж эхлэх вэ гэдгийг харж өгнө. 4 дугаар асуулт нь бөөгийн сахиусан тэнгэрээс зөвлөгөө карт авахар шийдсэн байна. За тэгээд лайк, subscribe дараарай. Бас бусдад түгээгээрэй. Сайхан сэтгэлийн комент бас үлдээж агаараа гэж хэлмээр байна. За амжилт хүсье 3 дугаар бүлгийнхэндээ.